Үзэгч та бүхэндээ Монгол бахархлын өдрийн мэндийг хүргэн бид та бүхэндээ цагийн үрд мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаарыг студиэс шууд дамжуулан үзүүлэхэд бэлэн болоод байна. За өнөөдөр 11-р сарын 8 өвлийн тэргүүн сарын шиний 1-ний өдөр тохиож байна. За яг одоо цагийн үрд мэдээллийн хөтөлбөр та бүхэнд Монголын Мэдээ Фэйсбүүк хуудасаар шууд хүрж байгаа. За мөн дээрээс нь МНБ Монголын Мэдээ Твиттер хуудасаар та бүхэн бидэнд өөрсдийн санал бодлоо илэрхийлэх боломжтой юм шүү. Ингээд мэдээнийхэн та бүхэнд өнөөдөр үзүүлэх мэдээний товчийг танилцуулъя. Их эзэн Чингис хааны мэндэлсэн өдөрт зориулж төр нийгмийн зүтгэлтнүүд Чингис хааны хөшөөнд цэцэг өргөлөө. Монгол бахархлын өдрийг Солонгос улсад хэрхэн тэмдэглэж байгаа талаар Солонгос улсаас ижил бот холбогдож мэдээлэл хүргэнэ. Эдийн засгийн булангаар ипотекийн зээлийн талаар хүндэнэ. Түрээсийн зориулалтаар барьж эхэлсэн 972 айлын орон сууцыг түрээсээр олох эсхийг засгийн газар шийдэхээр болжээ. 4 жилийн өмнө гэр хорооллын дахин төлөвлөлтийн ажил эхэлсэн. За энэ ажлын үйл явц нөхцөл байдал ямар байгааг бид сурвалжиллаа. За эдгээр болон бусад мэдээллийг та бүхэнд өнөөдөр цагийн үрдээр үзүүлэх болно. Тэгэхээр бэлгийн тооллын 3 дугаар жорны усан морин жил буюу 1162 оны өвлийн тэргүүн сарын шиний 1-нийг за эзэн богд Чингис хааны мэндэлсэн өдөр хэмээн ёсчилж энэ өдрийг бид Монгол бахархлын өдөр хэмээн нэршүүлэн тэмдэглэдэг боломжтой. Өвлийн тэргүүн сарын шиний 1 нь бэлгийн тоолол учир аргын тоололд нийцүүлэхэд жил бүр өөр өдөр тохиодог юм. 2012 онд Монгол улсын ерөнхийлөгч элбэгдэрж Чингис хаан Тэмүүжингийн мэндэлсэн огноог албан ёсны болгож ёсчлох тухай зарилга гаргаж их эзэн Чингис хааны өдрийг тэмдэглэж байхаар хуульчилсан юм а. Ийхүү өнөөдөр эзэн богд Чингис хааны мэндэлсний 856 жилийн Монгол бахархлын өдөр тохиож байна. Тэмүүжин номын хөвчнөөс төрөөгүй юм. Тэмүүжин сумын зэвнээс гараагүй юм. Тэмүүжин өөлөн ихээс төрсөн юм. Тэмүүжин өрлөг түүхээс гарсан юм. Ургах нарнаас шингийнх наран хүртэл уужмих газрыг эзэлж байхны сөлдөгж толгойдны бүх илгэн гүрэн их улсаан цоцлоосон. Монголчуудын бахархлын өдөр. За тэгэхээр их эзэн Чингис хааны мэндэлсэн өдөр буюу Монгол бахархлын өдрийг тохиолдуулан Монгол улсын ерөнхийлөгч, ерөнхий сайд, их хурлын дарга тэргүүтээ төр нийгмийн зүтгэлтнүүд иргэдийн төлөөлөл Чингис хааны хөшөөнд хүндэтгэл үзүүллээ. Энэ өдөр зөвхөн манай улсад төдийгүй за Монгол тургадны бахархах өдөр гэдгийг төв талбайд цугласан олноос харж болохоор байлаа. Чингисийн хөшөөнд хүндэтгэл үзүүлэх ёслолд Өвөр Монгол, Түрэг, Казахстан улсын иргэд оролцлоо. За мөн Ар хангай, Өвөр хангай, Булган, Сүхбаатар, Хинтий аймгаас их эзэн Чингис хааны хөшөөнд хүндэтгэл үзүүлэхээр зорж ирсэн иргэд олон байсан юм а. Өнөөдөр мөн Монгол бахархлын өдөрт зориулан улс аймгийн алдар цалтай хүчтэй 128 бүхэн барилдаан буян тухай спорт цогцлборт боллоо. За бүхэн барилдааны нээлтийн үеэр ерөнхийлөгч Батулга хэлсэн үгэндээ их хааныхаа мэндэлсэн өдрийг тэмдэглэхдээ бид түүний баримтлаж байсан зарчим сургаалыг иргэн санаж ажил амьдралдаа мөрдлөг болох ёстой хэмээн онцолсон юм. Богд эзэн болбоос удирдагч хүн ямар байх ёстойг биеэр үлгэрлсэн төрийг өдөртгөн жишг дуурал болсон сод манлайлагч байсан учраас үеийн үед дуусгах ялдрын үрийг тарьжээ. Тиймээс тухайн үеийн төрийн цахилгааг одоогийн хууль журамд тусгах хэрэгтэй байгааг ч Монгол улсын ерөнхийлөгч хэлсэн үгэндээ онцоллоо. Би энэ зориуд гадаадын түүхч судлаачдын үгийг зориуд ишиж байгаа нь хөндлөнгийн дүгнэлт тодорхойлт бодиттой эрүүл байдлыг баримтлан сануулах гэсэн хэрэг юм аа. Их хааныхаа мэндэлсэн өдрийг тэмдэглэхдээ бид түүний баримтаж авсан зарчим сургаалыг иргэн санаж ажил амьдралдаа мөрдлөг болох ёстойг эргцүүлэх учиртай. Монголын төлөө хэмээх нэгэн үзүүл сэтгэлээр ив саналаа нэгтгэл зохино. Эрхэм олон монголчуудаа дэлхийд даяар дархан суурсан монгол туурхнуудаа та бүхэнд дээд тэнгэрээс заяа төрсөн эзэн богд Чингис хааны мэлмиг хийсэн өдрийн халуун мэндийг дэвшүүлж төрлөөрөө төвшин амгалан илгээрээ инх амгалан оршихын үлцээтэй сайхан өрөөлийг өргөн дэвшүүлье. Их эзэн Чингис хааны мэндэлсэн өдрөөр түүний төрийн тухай шудраг засаглалын тухай сургаал зарим баримтлалыг нэхэн санаж зэгч шудраг төрийг бий болох нь чухал гэдгийг дурдж байлаа. Мөн гадаад дотоодын эрдэмтдийн судалгаа баримт нотолгоог илүү боловсронгуй болгож хойч үедээ өвлүүлэн үлдээх чиглэлд анхаарах хэрэгтэй байгааг сануулсан юм.
Монгол бахархлын өдөр бол үндэсний аюулгүй байдлын бэлэг тэмдэг юм. Монголын эзэнт гүрнийг байгуулсан их эзэн Чингис хааны алдар гавья түүх соёлыг хойч үеийн өвлүүлэн үлдээх, дэлхийн олон улс оронд сурталчилан таниулах нь бидний оршин тогтнох нэг дархлаа гэж судлаач эрдэмтэд онцлон тэмдэглэж байна. Би юу чадах мэдэх юм а одоо баг гэлгүй үр хөхөдтэй залуучуудаа шавнартаа зааж өгөхийг л одоо Монголын бахархал өөрөөр Монгол угсаат Монгол үндэстэн дэлхийд одоо хизээч үгүй болохгүй улам үргэлжиж улам өсөн дэвчхийг л одоо бий болгох бэлэгдэх зорилгоор энэ өдрийг бий болгосон. Эв нэгдлийг сэргээх, үндэсний бахархлыг төрүүлэх ийм зорилготой ийм төрлийн бодлогоор одоо гарч ирсэн ийм баяр. Тэгэхэд бол энэ дандаа түүхээ эргэж хараад байна. Бид нар урагшлахгүй байна гэж шүүмжилж байгаа нь бас л одоо байх зүйл л дээ. Гэхдээ түүхээс бид нэр түүхээс юу авах ёстой вэ гэхээр сургамж авах ёстой. Түүх гэдэг бол өөрөө сургамж байдаг. Түүх гэдэг бол өөрөө ухаарал байдаг. Тийм учраас ард түмэн баатарлаг явсан, хүчрхэг явсан, их явсан үеийнхээ түүхийг дурсан санахын зэрэгцээгээр энэ их улс маань яагаад дотроо, яагаад солрон доройтов, юуны учир ингэж хагаран ботроо гэдгээ бид бас мэдчих хэвээр. Монгол хүн болгоны тэр дотоодод нууцлаг оршиж байгаа тэр гайхамшигыг нь, тэр авиа сүлгийг нь, тэр үзэл бахархлыг нь бид нар байнга өрдөж бадрааж өгч явах хэвээр. Энд одоо Монгол бахархлын өдрийн ач холбогдол оршиндоо. Их эзэн Чингис хааны түүхэнд үлдээсэн гавьяаг зөвхөн монголчууд төдийгүй дэлхийн өнцөг болон бүрт судлан сурталчилж байна. Нүүдэлчдээс тодорч хасан тэр агуу удирдагч одоо менежментийн хувьд олон орны оюун ухаанаараа одоо сор болсон эрдэмтэн мэрэгдийг цуглуулад зөвлөгөөг аваад дэлхийн том улсыг удирдах чадсан гэдэг нь бол өнөөдрийн тэр дэлхийн том компаниуд 100 хүний хүчээр дэлхийг эзэлсэн ямар том компанийг удирдах чадах вэ? Менежментийн судлаад байгаа хэрэг. Монгол бахархлын өдөр зөвхөн Чингис хаанаараа бахарх ёстой гэвэл өрөөсгөл. Энэ өдөр бол бид Монголын нэрийг дэлхийн тавцанд гаргаж яваа Монгол түмний бахархлын өдөр. Зөвхөн 2018 онд л гэхэд гавьяа жүжигч одон чимэг олон улсын кино наадмаас шилдэг эмэгтэй дүр. Жижиг дунд бизнес эрхлэгч хулан дэлхийн худалдааны байгууллагаас тусгай шагнал. Уран нураачид олон улсын хүүхэд залуучуудын наадамд шилдэгээр дуурийн дуучин Бадрал олон улсын Golden Star тэмцээний тэргүүн байр. Найруулагч Март студент академи аварц олон улсын кино наадамд нүүдэлчдийн өрхийн эмч баримтат киногоороо тэргүүн дээд шагнал алтан медаль хүртсэн гэд эх орныхоо нэрийг өндөр дүргэж яваа элэгнэгт ахан дүүсээрээ бахархах нь энэ өдрийн нэг ач холбогдол юм а. Олимпийн аваргуудаараа бид нар бахархаж байна. Айкугийн тэмцээнд оролцож байгаа мундаг одоо хүүхэд залуучууд байна. Монгол хүний хийж байгаа ололт амжилтаар хүрж байгаа байгуулж байгаа гавьяагаар нь одоо бахархах ийм өдөр гэж одоо би хувьдаа ойлгож байгаа. Өнөөдөр баг залуу үеийн Чингис хаан гэсэн нэрнээс өөр түүхийн нарийн мэдээлэл үүсэж байгааг эрдэмтэд судлаачид шүүмжилдэг. Тиймээс боловсролын салбарын анхаарах нэг салбар нь түүхийн хичээл гэж тайлбарлалаа. Монголчуудын хааныхаа түүхийг сайн мэдэхгүй байна. Хааныхаа түүхийг бас сайн судалж үзээгүй байна тийм учраас агуу их Чингис хаан гэл мэддэг. Түүнийг хэрхэн ямар амьдрал тоглож юу хийж үтээсэн бид юунаас нь суралцах ёстой вэ гэдгийг тэр одоо манай боловсролын байгууллагыг анхаарах хэрэгтэй болсон юм болов уу гэж боддгийг. Бахархлын өдөр бид түүх соёлоороо бахархаас гадна иргэн бүр өөрөөрөө ээж аав гэр бүл эх орноороо бахархах нь чухал юм а. 2002 онд Монгол улсын ерөнхийлөгч Багвандын санаачилгаар Чингис хаан одонг Монгол улсын тусгаар тогтнол бүрэн эрхэд байдал үндэсний эв нэгдлийг баттган бэхжүүлэх, түүх соёлынхаа уламжлалыг гүнзгий судалж, хойч үедээ өвлүүлэх, дэлхийн бусад оронд сурталчилан таниулах үйлсэд хувь нэмрээ оруулсан онцгой гавьяа байгуулсан иргэнд гардуулдаг болсон. За үндэсний их баяр наадмаар буюу жил бүрийн 7 дугаар сарын 11-ний өдөр хүртэж байгаар тогтоосон байна. За үүнээс хойш тус одонгоор нийтдээ 6 хүн шагнагджээ. За харин дараа нь тогтоолын төсөлд өөрчлөлт орж Чингис хаан одонг Монгол бахархлын өдрөөр ёсол хүндэтгэлтэйгээр хүртэж явахаар тусгасан юм. Монгол улсын төрийн дээд тэргүүн зэргийн Чингис хаан одонг энэ хугацаанд 11 эрх хэм хүртсэн байна.
Тэгэхээр эзэн Чингисийн үлгийн нутаг болох Хинтээ аймгаас манай сурвалжлагч Батмөх мэдээ ирүүлсэн байна. Ингээд энэ мэдээлэлд одоо анхаарлаа хандуулъя. Хинтээ аймагт сэтгүүлч Батмөх мэдээлж байна. Эзэн бог Чингис хааны үлгийн нутаг Хинтээ аймаг 1923 онд Ундрахаан хөшөө нэгтэйгээр байгуулагдсан түүхтэй. 2013 онд Чингис хааныхаа нэрээр Чингис хот хэмээн нэрлэжээ. Одоо Чингис хааны гайхамшигтай одоо гавьяаг үл гэрийн хүрээнээс төрийн хүрээ байгуулж чадсан хүн. Яагаад тэгэхээр одоо хэдэн өнчин дүүтэйгээ бурхан халдун уулын өрт бэлэвшин ээжтэйгээ одоо үнсэн тайсан шалц шиг отог аймгаас хаягдж үлгсэн. Боловч энэ хүн одоо өнөөдөр энэ дэлхий дээр урд хожид байгаагүй том эзэн төрөн байгуулж чадсанаар нь бахархдаг. Хинтээ аймаг бол одоо Чингис хааныхаа төрсөн нутаг гэдэг утгаараа одоо бид энэ үндэсний бахархлын өдөр бол одоо баяр ёслолын байдалтай хүндэтгэлтэй хандаж одоо их хүлээ төсийн ядан хүлээж одоо баярлдаг нэг өдөр маань энэ бахархлын өдөр юм аа. Сайхан байна, монголчууд их сайхан байна. Монгол орон монголчуудыг мандан бадрах тухай л имэйл бодож байна да. Хаанаас ирсэн бэ та? Би Арахангаа аймгаас ирсэн. Монголчуудын одоо өөрийн монгол гэдэг үндэснөөрөө бахарх сэтгэлийг улам нэг алхам дөөшлүүлж байгаа гэж байна. Монгол өөр ач нарын монгол дээлээрэн бахархах өдөр, монгол гэдэг нэрээрэн бахархах өдөр гэж би бодож байна. Андан жирга хонжилүүдийн урсгалд магад монгол хүмүүний зүрхэнд нуяатай улсын өрөөлийг өндөр зөвлөж ус мөрөнгөд олигдуулж буйхан хоёр жохотост мөрөн хуур уянгад айзан нуртын дуга ухаан тархи хан дайнд цуутай монгол нэрэн эдсөвдийн сүр хүчин амлан авч дэлхийн дэвжээнд дэвжиж гарсан монгол их төвгүүдтэй МЮОНРТ-ийн буурал яйс өнөө цагийн гэнгэр тон цагт дэлхийг түүчэлэн яваа монгол бахархал эзэн Чингис хааны эзэнсэн монголчуудын бахархлын өдөр. Цагийн Хүрд мэдээллийн хөтөлбөртэй хамтдаа үзэгч та бүхэнд баярлалаа. За бид энэ цаг мөчид Солонгост ажиллаж байгаа манай сурвалжлагч ижил болтой холбогдож мэдээлэл авахд бэлэн болсон байна. Оройн төргийн ижил болдоо. Баярлалаа танд болон үзэгчтэй оройн төргий. За Солонгост байдаг монголчууд маань үндэснийхээ баярын өдрүүдийг ер нь хэрхэн тэмдэглэн өнгөрүүлдэг юм бэ? Энэ талаар бас бидэнд мэдээлэл өгөх үү? За 2018 оны 6 дугаар сарын байдлаар бол Өмнөд Солонгос улсад манай улсын нийт 45,000 гаруй иргэн сурч ажиллаж амьдарч байгаа гэсэн тооромт байна. За манай улсын иргэд Солонгост үндэснийхээ баяр наадам, цагаан сар, за шинэ жилийн баяруудыг бол маш өргөн дэлгээр сайхан тэмдэглэн өнгөрүүлдэг байгаа. За тухайн амьдарч байгаа хот дүүрэгтэй бол үндэснийхээ наадам, шинэ жил, за цагаан сар зэрэг томоохон баяруудыг бол маш өргөн дэлгээр тэмдэглэдэг байгаамаа. За өнөөдөр Монголын бахархалт өдөр Чингис хаан мэдээлсний өдөр бол Солонгост өргөн дэлгээр тэмдэглэхгүй ч гэсэн за иргэд бол эх орноороо бахархсан, за Чингис хаанаараа бол бахархсан нэгэн өдрийг бол өнгөрүүлж байна. Тэгэхээр ер нь энэ Солонгосын ард түмэн Чингис хааны талаар хэл зэрэг мэддэг вэ? За Солонгос хүмүүстэй ярилцаад явж байхад монгол хүн гэхээр хамгийн түрүүнд Чингис хаан санаанд буудаг гэж ярьдаг. За Чингис хааны талаар ерөнхийдөө мэдэхгүй Солонгос хүн бол маш ховор. За 10 жилээс нь эхлээд хүүхдүүд бол Чингис хааны тухай ном түүхэндээ үзэж эхэлдэг. За Солонгос хэл дээр хэвлэгдэн гарсан Чингис хааны тухай ном бол маш олон байдаг. За бид нэр Солонгост ажиллаж амьдарч байгаа монголчууд маань өнөөдөр за бахархалт өдрөө хэрхэн тэмдэглэн өнгөрүүлж байна. За мөн Солонгост ажиллаж амьдарч байгаа гадны орны иргэд Чингис хааны маань талаар хэр сайн мэдэж байна. Энэ талаар бас нэгэн яриа авсан байгаа. Энэ яриа бүгдээ хамтдаа өргөх үү. За тэгээ. Чингис хаан би Мьянма хүн, Мьянмагаас ирсэн. Чингис хаан хэмээх нэрийг бол мэдлгүй яах вэ? Хүүхэд байхдаа сургуульд үздэг байсан. Сайн санахгүй байгаа ч 40 жилийн өмнө байхаа маш хүчтэй, дайнд байнга ялдаг. Азийг эзэлж байсан гэд олон зүйл үзэж сонсож байсан. Түүхээс Мьянмаг эзэлж байсан гэж сонссон. Одоо ч гэсэн Мьянмад Монголоос үлдсэн үндэстэн гэд хүмүүс байдаг. 몽골뿐 하면 Монгол хүн гэхээр Чингис хаан санаанд буудаг. Монгол орн нь манай улстай их ойрхон улс шүү дээ. Жээжүү арал дээр очих юм бол Монгол улстай холбоотой их зүйл үзэж болдог. Мөн Жээжүү аралд Монгол хүмүүс ч их амьдардаг гэж сонсож байсан. Солонгос хүмүүсийн хувьд болохоор одоо сургууль соёлоор юм гадар хүмүүстэй уулзахаар Чингис хаан гэж хэлэхээр Монголын талаар хамгийн түрүүнд мэддэг зүйл бол Чингис хааны нэр байгаа.
За иргэд бол ийхүү хариулж байна. За Мями, за Солонгос зэрэг олон гадаад иргэдтэй бас уулзаж ярилцж байхад Чингис хааны талаар бол маш сайн мэдэж байсан юм а. За баярлалаа. Ижил болдоо. За бид Монгол бахархлын өдөртэй холбогдуулан Солонгост ажиллаж байгаа сурвалжлагч шилжилттэй холбогдож ер нь Солонгост ажиллаж байгаа монголчууд маань Монгол бахархлын өдрийг үндэснийхээ баярыг хэрхэн тэмдэглэн өнгөрүүлдэг талаарх мэдээллийг та бүхэнд үзүүллээ. За тэгэхээр их эзэн Чингис хаан мэндэлсний 856 жилийн ойг тохиолдуулан Чингис хааны шүтээн хүргүүд үзэгсэлд нээгдсэн байна. За тэгэхээр үзэгсэлд Чингис хааны гар бичмэл болоод хэрэглэж байсан ном судар мөн түүний хөрөг зургийг дэлгэсэн байна. Чингис хааны хамгийн анхны хөрөг зураг гэж судлаач эрдэмтдийн үзэж байгаа энэ зураг бол торгон дээр зурсан дэлгэмэл зураг. Дэлхийн талыг эзэлсэн их хааныг одоогоос 400 жилийн өмнө дахин шүтэх цаг үеийн шаардлага гарч ижээ. Тиймээс цаг төрийн өмнөтэй үед бурхан шашны агуулгаар түүний хөргийг зурж үлдээсэн нь ингэж түүхчид тайлбарлаж байна. Одоогийн байдлаар Чингис хааны энэ хөргийг 17 дугаар зуунд зурсан гэж үзэж байгаамаа. 600 жил монголчууд ерөөсөө яг Чингис хааныг бурхан болгоод сүл тэнгэр болгоод далах бурхан болгоод говийн лаа бурхан болгоод ингэж шүтэж ирсэн. Энэ одоо соёлын уламжлалыг үзүүлж байна. Үзэгсэлэн дэлгэсэн Чингис хааны гар бичмэл нь олонний анхаарлыг татах үзмөрүүдийн нэг. Энэ удаагийн үзэгсэлэнд урд өмнө дэлгэж байгаагүй 10 гаруй гар бичмэлийг танилцуулж байгаамаа. Оюун ухаан эрдэм чадлаараа сайхан ингэж нэгдснээр өнөөдөр ерөөсөө дэлхий гэдэг чинь хүн гэдэг бодгоос сайхан амтэн чинь ингэж сайхныг бүтээж жаргуулах гэсэн ийм л тийм юутэй судрууд. Чингис хаан бол эзлэгдсэн орон нутгууд бол дайсан мэт харагддаг. Соёлт хүн төрлөختөн шинжээчдийн судлаачдын нүдэнд нэг өөр харагддаг. Хаан байсан талаас нь монголчуудад өөр дурсамжтай байдаг. Ийм юм. Нийтээр наваад үзэх юм бол эрдэм шинжилгээний доктор одоо энэ профессоруудын монгол хүний хийж монголчууд Чингисийга дүгнэх энэ л хамгийн чухал байгаа юм. Зан азрын нэрэмжит дүрслэг урлагийн музейд Чингис хааны 20 гаруй хөрөг зургийг хадгалан үлдээсэн байна. Харин үндэсний төв номын сангийн санх өмөрөх Чингис хаантай холбоотой 20 мянга гаруй ном судар байдгаас Чингис хаан гэсэн үг орсон 60 гаруй ном судар байдаг байна. За өнөөдөр бид Монгол бахархлын өдрийг тэмдэглэн өнгөрүүлж байгаа бол бүгд найрамдах энэтхэг улсад мөн үндэсний баярын өдрөнд тохиож байгаа юм байна. За энэ тухай мэдээллийг хүрэхээр энэтхэг улсаас манай сурвалжлагч Батбаяр холбогдож байгаа юм аа. За оройн дөргийн Батбаяр намайг сонсож байна уу? Мэдээлэл өгөөрэй. За үгүй юм. За Монгол улсад өнөөдөр Монгол бахархлын өдөр тохиож байгаа одоо энэтхэг улсад мөн үндэсний гэж хэлж болохоор баяр үргэлжилж байна. За учир нь гэвэл дэлхийд даяар 800 сая гаруй хүн шүтдэг Хинду шашны Diwali гэдэг баяр энэ цаг үед тохиож байгаамаа. За Diwali гэдэг баяраар бол энэтхэг айд болон өргөрөө цэвэр цэмцгээр эмх цэгцтэй байхыг хичээдэг. Мөн байшингийнхаа гадна талд олон тооны гэрдэн чимэглэл өдөрдөг юм боломжтой байна. За үүнээс гадна хамгийн чухал боломжтой нь гэвэл айд бол салют гэх мэт зүйлүүдийг ашиглаж маш хүчтэй дуу чимээ тэсэрч дэлбэрэх чимээ гаргадаг. За энэ нь бол одоо бас бэлгэдлийн хувьд олон талаар тайлбарлах юм байна. За нэг талаар бол харанхуй аниргүй орчинд хорогдсон муу муухай бүхнийг одоо цочоож гэрэлтүүлэх, гэгэрүүлэх ийм ач холбогдолтой гэж үздэг. Энэ уламжлалт сүүлийн жилүүдэд бас шүүмжлэл өртөд байгаа юм байна. За учир нь гэвэл тэсэрч дэлбэрдэг байдлаа хамаагүй ашиглах нь бас галын аюулгүй байдал алдагдах, хүн бэртгэлжийн хэмтэх ийм эрсдлийг үүсгэж байгаа. Нөгөө талаар бас энэтхэг улсын бүхий хотууд баярын энэ өдрүүдээр маш их утаатай байгаа нь бас хүний эрүүл мэндэд зэрэгөөр нөлөөлж байна гэдэг зүйлийг бас ярьдаг юм байна. За нөгөө талаар бас Diwali баярын өдрүүдээр энэтхэг улс даяар зөвхөн салютанд гэхэд тэрбум гаруй долларыг зарцуулж байгаа нь маш олон хүний эрүүл мэнд, боловсрол, нийгмийн асуудал одоо анхаарал хандуулахад хүрэлцгөөц мөнгийг ингэж үр дүнгүй ашиглаж байна гэсэн ийм шүүмжлэлийг дагуулдаг юм байна. За гэсэн хэдий ч энэтхэгийн ард түмэн Хинду шашнаар уламжилж ирсэн энэ баяраа тэмдэглэсээр байна. За мэдээлэл өгсөнд баярлалаа Батбаяр. За тэгэхээр энэтхэг улсад ажиллаж байгаа манай сурвалжлагч Батбаяр та бүхэнд мэдээлэл өглөө. За цагийн хүрд мэдээлэл өгөхөр хэдхэн орны дараа эдийн засгийн булангаар та бүхэнд хүрэх болно.
төрж байна. Студид манай сэтгүүлч Инх Чимэг ажиллаж байна. Орой өдрийн Инх Чимэг. Орой өдрийн. За өнөөдөр эдийн засгийн болонгаар ямар асуудлыг хөндөх гэж байна? За энэ удаад бол ипотекийн зээлтэй холбоотой асуудлыг хөндөх гэж байна. Тэгэхээр ипотекийн зээлийн хэрэгжит ямар байгаа талаар бас мэдээллийнхаа ихэнд хүргэх үү? За эхлээд ипотекийн зээлийн 10 дугаар сарын олголтын мэдээллийг та бүхэндээ үзүүлье. За Монгол банкнаас бол 10 дугаар сарын байдлаар за 16 тэрбум төгрөгийн санхүүжилтийг бол 215 эргэнд олгосон байна. За харин засгийн газрын их усрээр бол 17.5 тэрбум төгрөгийг 400 эргэнд олгосон байна. За тодорхойл бол 2018 он гарсаар бол одоогийн байдлаар нийтдээ 236.7 тэрбум төгрөгийн санхүүжилтийг 3500 гаруй эргэнд олгосон байна. За энэ санхүүжилтийн хэмжээг 2013 онтой харьцуулахад бол 4 дахин буурсан үзүүлэлт болж байна. За та бүхэн дараагийн графикаас бол 2013 оноос хойших ипотекийн зээлийн санхүүжилтийг харж болохоор байна. За 2013 онд бол ипотекийн зээлд бол 1.5 их найт төгрөгийг олгож байсан байна. За үүнээс хойш жил ирэх тусам буурсаар 2017 онд бол 353 тэрбум төгрөгийг ипотекийн зээл зарцуулж байсан бол за 2018 оны 10 дугаар сарын байдлаар 236 тэрбум төгрөгийн санхүүжилтийг олгоод байна. Улсын төсөвтөр 120 тэрбум суудсан. За тэрнээс 60-ыг нь би сая олгочихсон гэж хэллээ. Үлдсэн 30-ыг нь одоо энэ сардаа олохоор хүлээгдэж байгаа. За үлдсэн дахиад 4-р хөлтийн 30 тэрбум төгрөгийг бол энэ он дуустал бол засгийн газраас олгоно. За мөн дээрээс нь Монгол банк бол сар болгон 16 тэрбум төгрөгийг тогтмол олгоод явна. Тэгэхээр энэ мэдээлэлээс харахад жил ирэх тусам бас ипотекийн зээлийн санхүүжилт буурж байгаа юм байна. За тэгвэл ирэх жил санхүүжилт ямар байхаар байна? Тэгэхээр энэ онд бол засгийн газраас ипотекийн зээл зориулж 120 тэрбум төгрөгийн санхүүжилтийг бол төлөвлөсөн байгаа. За үүнээс бол одоогийн байдлаар 70 гаруй тэрбум төгрөгийг бол олгоод байгаа гэсэн мэдээлэл өгч байсан. За харин 2019 онд бол энэ жилийн одоо санхүүжилтаас даруй 5 тэрбумыг танаж 115 тэрбум төгрөгийн санхүүжилтийг бол засгийн газраас олгохоор байгаа юм. За үүнээс үсгэд бол ирэх жилд бас энэ ипотекийн зээл удаашралтай байх нэ. Зээлд хамгаалах байдал нь хасцангуй удаашрж байгаа. Гэхдээ энэ удаашралтыг биднээс бас тооцоо судалгаа байдаг. Энэ бол хасцангуй одоо өмнөх зээлийн өндөр өсөлттэй үеүдд бол зээл ипотекийн зээлд хамрагдах тухай боломжтой байсан хүмүүсийн дийлэнх нь угаасаа хамрагдчихсан. Одоо дараагийн залуус ажилд ороод тэдний орлого нь батгаажаад гарч иж байгаад нь бидний ихний одоо олгож байгаа хурд бол арай гүйцэхгүй байгаа боловч бас хит доогоор бол бишээ. За Монгол банкны үзэж байгаагаар байр буюу орон сууц худалдан авах чадвартай иргэдийн тоо ер нь буурч байгаа юм байна. Энэ ч гэсэн жил ирэх тусам буурах юм хандлагатай байгаа юм байна шүү дээ. За тэгвэл энэ тал дээр ер нь барилгын салбарынхны байр суурь ямар байгаа юм бол гэж юмгээ? За барилгын салбарынхны үзэж байгаагаар бол ипотекийн зээлийн санхүүжилтийг бол цаашдаа нэмэгдүүлэх шаардлагатай гэж үзэж байна. Гэр хорооллын 210 мянган гаруй айл өрх юм бол бараг одоо тал гарын хувь нь бол ипотекийн зээлд хамрагдах бүрэн боломжтой. За орон сууцны олон төсөл хөтөлбөрөч ч гэсэн хэрэгжиж байгааг онцолж байсан. За тиймээс цаашдаа бол зөвхөн засгийн газрын их усүрийг хүлээлгүй. За ойрын хугацаанд өөр их усүрийг бий болгох шаардлагатай гэж энэ салбарынхан үзэж байна. Төлөлт сайтай энэ орон сууцуудыг барьцаалсан тийм үнд цаасыг гаргаж, үнд цаас чуусах ажлыг гаргаж, гадаадын зах зээлээс 4% удаан жилийн хугацаатай ийм үнд цаасны хөрөнгө оруулалтыг татах асуудлыг. Энийг л одоо маш яралтай Монгол банк засгийн газар хэрэгжүүлэх ёстой. Нөгөө талаас барилгын компаниуд ч гэсэн зах зээлийн шинэ боломж гарцыг эрэлхийлж ипотекийн зээлд хамрагдах шаардлагагүй. За өөрсдөө бас иргэдтэй гэрээ байгуулах болсон. За тухайлбал сар болгон тодорхой хэмжээний мөнгийг төлөөд за 5-10 жилийн хугацаанд бол байр орон сууцтай болох шийдлүүдэж байгаа юм а. Бас өөр төрлийн гарцууд бас байгаа. Ялангуяа энэ эрсдлийг засгийн газар өөрөө үүрэх хадал биш. Бизнесийн байгууллагууд өөрүүлэх тэр хэлбэрлэлөө нь бас төхөн болгож өгөх тийм арга хэмжээнд явуулах очтой мөн гэж харагдаж байна. За нэг шинэ мэдээлэл бас байна. За ипотекийн зээл бол агарын бохирдлыг бууруулах, за иргэдээ орон сууцчлуулах нэг гарц. За тиймээс цаашид санхүүжилтийг нэмэгдүүлэх тал дээр бол Цагийн, Монгол банк, Монголын ипотекийн корпорац гээд холбогдох бүх байгууллагын төлөөллүүд бол уулзалт хийж байгаа юм байна. Тэгэхээр ипотекийн зээлийн санхүүжилтийг бол төрөөс хараат бусаар зах зээлийн зарчмаараас нэмэгдүүлэх тодорхой бодлого чиглэл удахгүй гарах болов гэсэн хүлээлттэй байгаа юм а. За мэдээлэл өгсөн Шимэгт баярлалаа. Мэдээгээ цааш үргэлжлүүлье. Тэгэхээр иргэдийг орон сууцшуулж агаарын бохирдлыг бууруулах бодлогын хүрээнд хийж эхэлсэн өөр нэг ажил бол түрээсийн орон сууц хөтөлбөр юм а. За энэ хүрээнд буян тухай 2 хороололд түрээсээр ашиглах 972 айлын орон сууцыг барьж эхэлсэн. Барилгын ажил энэ онд багтаж дуусгаар байгаа хэдий ч түрээсийн хэлбэрээр борлуулах тухай эцсийн шийдвэр нь гараагүй байна.
Түрээсэн гэдэг нэршилтэй энэ барилгыг төрийн орон сууцны корпорацийн захиалгаар 2016 оноос хойш барьж эхэлсэн. Дулааны шугам шүлжээний асуудлаас болоод ашиглалтанд орох хугацаа хойшилсан ч оноос өмнө дуусгах боломжтой. Тэгэхээр энэ онд шинээр 900 гаруй айлын орон сууц ашиглалтанд орох нэ. Шугам шүлжээ энэ 11 сарда багтаад ирэх юм бол бид нэр айлх нь ондоо багтаад өгөх тэм зорилготой ажиллаж байгаа. Ер нь гадны ажил манай ажил бол 96% орчим гүйцэтгэлтэй байж байна. Дотор ажлууд бол ер нь 70 орчим гүйцэтгэлтэй байж байгаа. Бид нэр одоо ер нь гадна талаан шугам шүлжээ авахд бол барилгад бол ер нь бэлэн болсон. Гэхдээ барилгыг түрээсээ орон сууцны зориултаар ашиглах хэсэг нь тодорхойгүй байна. Барилгыг төрийн орон сууцны корпорацийн захиалгаар барихаар төлөвлөсөн ч санхүүжилтээс шалтгаалan Хөгжлийн банкнд шилжүүлсэн байна. Хөгжлийн банкнаас барилгыг барихад 33 тэрбум төгрөгийг зарцуулсан. Тиймээс түрээсээ орон сууц болгох саналыг засгийн газрын хуралдаанд оруулж, Хөгжлийн банкнаас гарсан зардлыг шийдсэн тохиолдолд түрээслэх журмаар иргэдэд борлуулах хэсэг нь тодорхой болох юм байна. Түрээсийн орон сууцны хөтөлбөрийн хүрээнд бол түрээсийн орон сууц болгоё гэсэн саналыг бол засгийн газар тавина. Тэгээд засгийн газар түрээсийн орон сууцны сангийн хөрөнгийн их усрыг шийдээд боломжтой гэвэл түрээсийн орон сууцаар олгоно. Тэр асуудал одоохондоо бол шийдэгддэг байна. Хэрвээ энэ орон сууцыг түрээслэх журмаар иргэдэд борлуулах шийдвэр гарвал түрээсээ орон сууцны журманд мөн өөрчлөлт оруулах шаардлагатай болох юм байна. Орон сууцчлуулах хөтөлбөртэй холбоотой багц мэдээллийн бид гэр хорооллын дахин төлөвлөлтийн тухай сэдвээр үргэлжлүүлж байна. За одоогоос 4 жилийн өмнө агаарын бохирлыг бууруулах зорилгоор гэр хорооллын дахин төлөвлөлтийг нийслэлийн удирдлагууд санаачлан хэрэгжүүлж эхэлсэн байдаг. За энэ хугацаанд газар чөлөөлтийн ажлыг хийсэн ч гэлээ одоо хүртэл хоосон газар барилга барьж эхлэегүй тохиолдол цөөнгүй байна. Анх 2014 онд нийслэлийн удирдлагууд 24 байршилд 75 хэсэгчилсэн талбайд гэр хорооллын дахин төлөлтийг эхлүүлжээ. Агаарын бохирдлыг бууруулах зорилгоор гэр хорооллын иргэдийг орон сууцтай болох ёстой байсан ч өнөөдөр 223 айл өрх гэр оронгүй болж хоцорсон байна. За бидний ирээд байгаа яг энэ 24 га газар дээр их өргөө компани 85 айлын газрыг чөлөөлсөн юм байна. За гэвч энэ дээр бол ямар ч бүтээн байгуулалтын ажил хийгдэггүй байгааг та харж байгаа хаа. Яг энэ бол 4 жилийн өмнө ингэж чөлөөлсөн ч ажил яг ингэж зогссон байгаа нэг л жишээ юм а. Энэ жил 69 настай юу лээ өнөөдөр яаж амьдарч байгааг одоо үзүүлье. Тэр бол бидний очисон хоосон газар дээр өмнө нь амьдарч байсан иргэдийн нэг юм а. Тусаа хоёроор олгоё гэсэн. Тэгээд төгсөн чи байх, авсан чи байх. Нэг жилийн дүүндээс ч үлсээд айлгч гэсэн юм дөө. Тэгээд хамгийн сүүлийн дараа 2 жил болж байна. 3 жил гэж байна. Энд байрлаад тэгсэн байна. Энэ сар төдийх үү? Зарцаар. Гэр хорооллын дахин төлөлтөөс болж орон гэргүй болсон айл өрхүүдийн хамгийн сүүлд хийсэн судалгааг одоо үзүүлье. Энэ тоо баримтыг нийслэлийн гэр хорооллын дэд бүтцийн газраас энэ жил гаргасан байна. 2014 онд 613 иргэн газраа чөлөөлж орон гэргүй болсон. Энэ тоог 2017 онд 491 болгож бууруулсан. Харин өнөөдөр 223 иргэн гэр оронгүй хിവэр байна. Тэгвэл анх 41 барилгын компани гэр хорооллын дахин төлөлтөнд оролцож байгаад хэдэн хариуцлага алдаж иргэдийг хохироосон гэдгийг салбарын мэргэжилтнүүдээс тодрууллаа. Нийслэлийн даргын зүгээс хариуцлага тооцох нэг л механизм байдаг. Энэ болохоор эрхийн цуслах. Цуцлж дараагийн компани сонирхол явуулах ийм арга хэмжээ авах бол энэ одоогийн байдлаар байгаа зохицуулт маань энэ байгаа. Гэр хорооллын дахин төлөлтийг хийнгээд иргэдийг хохироосон барилгын 4 компани хэрэг шүүгэн шатанд явж байна. Харин ажлаа үргэлжлүүлж байгаа нийслэлийн 7 байршилд барилгын ажил хийж байгаа зарим компани шугам сүлжээ тавих хөрөнгө мөнгөгүй гэх шалтгаанаар ажил нь зогсоход хүрээд байгааг зарим их сурвалжууд хэлж байгаа юм а. Гэр хорооллын дахин төлөвлөлтийн байршлууд дээр одоо 192 тэрбум төгрөг шаардлагатай байгаа. За энэ 192 тэрбум төгрөгийг бол бас засгийн газрын 179 дугаар тогтоол гараад бүгд найрамдах хятад улсаас одоо бусдгүй тусламжийн хүрээнд орж ирэх 2 тэрбум юанаар одоо юаны хүрээнд энэ асуудлыг шийдвэрлэнэ гэсэн тогтоол гарсан байна. Агаарын бохирдлыг бууруулах зорилготой байсан гэр хорооллын дахин төлөлтийн ажил зогсоогүй үргэлжилж байгаа. Гэхдээ барилгын компаниуд эхний ээлжинд иргэдийн чөлөөсөн газарт дахин төлөлт хийх хөрөнгө санхүү дутсан тул ажил удаашралтай байгааг мэргэжилтнүүд хэлж байна. За тэгэхээр хөшгийн хөндөд байрлах шинэ нисэх онгоцны буудал хэзээ ашиглалтанд орох тухай бид тодруулсан юм. За шинэ нисэх буудлын ашиглалтанд орох хугацаа хэд хэдэн удаа хойшилж он дамжсаар эх жилийн 5 дугаар сар гэсэн сүүлийн хувилбарыг салбарынхан өгч байна.
Манай улс Японы улсаас 40 жилийн хугацаатай жилийн 0.1% хүүтэй нэг хөнгөлөлттэй зээлээр хөшгөн хөндийн шинэ эсэх буудлын бүтээн байгуулалтын ажлыг хийж байна. Төслийн нийт өртөг нь 560 сая Америк доллар, 4 багц ажил өрнөж байгаа юм. Гүйцэтгэгч байгууллагын мэдээллээр бүтээн байгуулалтын ажил 98% байна. Харин яагаад ашиглалтанд хүлээж авахгүй байгаа тухайд энэ бол хэлцээр маань одоо техникийн саналыг хүлээж авсан, санхүүгийн саналыг хүлээж авсан. За одоо бол одоо концессийн зүйлийн жагсаалтаа эцэслэж тогтох. За мөн санхүүгийн санал дээр бол бас нэлээдгүй тохирох шаардлагатай асуудлууд байгаа. Тэгэхээр шинэ эсэх буудлын үйл ажиллагаа эхлэх асуудал маань бол үндсэндээ хоёр шалтгаан байна. Нэгдүгээрт бол одоо баригдаж байгаа барилга байгууламжуудын одоо дуусах нэгдүгээр асуудал. За хоёрдугаарт бол Японы талтай хийж байгаа хэлцээрийг дуусгаруулах. Японы улстай хамтран ажиллах хэлцээрийн явцад тохирч чадахгүй байгаа гол асуудал нь концессийн гэрээгээр Японы улс 51%, Монгол улс 49% эзэмшнэ гэж зааснаас үүдэлтэй юм байна. Японы талаас шинэ эсэх онгоцны буудлыг 30 жил ашиглах санал тавиад байгаа. Харин манай талаас 15 жил болгох саналаа илэрхийлжээ. Мөн үндсэн гэрээнд тусгасан ажлыг бүрэн хийж дууссан ч нэмэлт гэрээгээр зарим ажлыг шинээр хийхээр болжээ. Харин тийзний үн буурах тал дээр дараах хариултыг өгч байна. Дотоодын агаарын тээврийн компаниудад бол аливаалах одоо санхүүгийн дарамт үзүүлэхгүй байх энэ хэлбэрийг бол илүү төлхөө одоо судалж үзэж хэлэлцэж байна. Журсгал гэдэг маань нөгөө Монгол улсад хүрэлцэн ирэх аялал жуулчдын тоо нэмэгдэх, за үнэгээ дагсан одоо хөөрөх буух нислэгийн тоо нэмэгдэх энэ болгонд бол одоо Монгол улсад орох эдийн засгийн үр өгөөж нь бол цаашдаа нэмэгдээ явна гэсэн юм төсөөлтөй байна. Японы талаас 5 компани консорциум оруулах санал тавьсан. Тодорхойлбол Mitsubishi, Narita, Hanita, Jalux гэсэн компаниуд орж ирэх санал дээр манай талтай хэлцээ хийж байна. Хоёр талын хэлцээ дуусчихсан газраас чиглэл өгүүл ашиглалтанд оруулахад бэлэн гэдгийг мэдээлж байгаамаа. Мөн хөшгөн хөндийн хурдны зам ашиглалтанд ороход бэлэн болсон. Замын тэмдэглэгээ гэрэлтгүүлгийн ажил үлдсэн байна. Хэрвээ хэлцээрийг шуургаалan хийж тохиролцоонд хүрч чадвал эх онд шинэ эсэх буудлаа хүлээж авах боломжтой гэж талууд харж байна. Цагийн Хүрд мэдээллийн хөтөлбөр таамтаа үзэгч та бүхэнд баярлалаа. Мэдээгээ цааш үргэлжлүүлье. Бэлгийн тооллын өвлийн ихэнх сарын шиний нэгний Монгол бахархлын бэлэгт сайн өнөөдөр Богд хааны ордон музейн хаан туйлсын өргөнд хаан Сэцэн зурхааж баатарлаг туйлыг хайлах зан үйл боллоо. Хаан Сэцэн зурхааж туйл нь нэг хатуу туйлын ангилалд ордог учраас зайлшгүй өвлийн үлрэлт хайлж ёс төгийг барьдаг уламжлалтай юм байна. Хармуу бүхэн харшлаг саа дотгорыг хааж хайлдаг хаанцсан зурхаач баатарлаг туйлыг Уран хаан домогт их туйлч жилхрийн 9 дэх удмын туйлч Балдан дорж хайлсан юм а. За Балдан доржийг Монгол улсын төрийн сойрхолт алдарт туйлч Баатрин авир мэдийн хүү гэдгээр нь хүмүүс сайн мэддэг. Түүний аав амьд ахуйда 17-оос 18 туйл хайлдаг байжээ. За эдгээр туйлуудаас Балдан дорж 16 туйлыг нь сурч өвлөн авсан байна. Нөгөөд эцээсээ сурахт бас л аавынхаа өвдгийг дэрлэж айлаас айлд чинь хотноос хотонд хонон өнжин байж л туйлын сонсож шивсэн. Тэр чинь нэхэ буйнд бас энэ хөө сайхан өвсөлийг өвлөж авсан юм аа. Туйл хайлахын тулд өөрийнхөө хоолойг бэлтэж, бие сэтгэлийг бэлтгэхийн тулд 2-3 хоног мацаг барих буюу одоо махан дэвжэлтэй зүйлийг эдлгүүгээр маш их төвчээр төсвөр хатуужил хэрэгтэй. Засгийн газраас тийм шийдвэр гаргаад 2013 онд шиг санжийн Монгол туйлыг бол ЮНЕСКОгийн ялт хамгаалах дэлхийн өвд бүртгэсэн. Техникчсэн энэ ертөнцид бол туйл гэдэг маань өөрөө оршин тогтнох тийм орон зай авраг байхгүй болсон. Ийм зүйлд одоо жишээлбэл туйл байдгаа одоо нэг дууг гүйцэн сонсох тийм завгүй болсон байна шүү дээ бид нар чинь тийм ээ. Хаанцсан зурхаач баатарлаг туйлыг орчин цагтан тохируулад 12 цагт багтаан татаж хайлж байгаа нь энэ юм а. За учир нь 3 шөнө туйл хайлахад тухай бүрт нь хамт байх хүмүүс тун цөөхөн байдаг гэлээ. За туйлыг шимтэн сонсохоор ирдэг бүртгэлтэй 150 хүн байдгаас за нэг удаагийн туйл хайлах үед 60-аас 70 хүн ирдэг байна. За өнөөдрийн туйл хайлахыг сонсохоор ирсэн хүмүүсийн дийлэнх нь 25-аас 30 насны залуус байлаа. За мөн гэр бүлээрээ Монгол дээл хувцсаараа гойж үр хүүхдээ дагуулan ирж байгаа нь цаашид туйл сонсох хүсэлтэй хүмүүс нэмэгдэж туйл хайлах ёс
хойч үедээ мартагдахгүй өвлөгдсөөр байх сайн талтай гэдгийг урлаг судлаачид илэрхийлж байсан юм а. Монгол бахархлын өдрийг тохиолдуулан жил бүр Монгол Цагийн музейд ардын Баатар Ирсийн түүхийг олон нийтэд таниулан сурчлах зорилготой үзэсгэлэн гардаг юм а. За энэ жил Хатанбаатар Магсажийн Мэндисний 140 жилийн ой тохиож байгаатай холбогдуулан түүний амьдрал үйл хэргийг өгүүлсэн үзэсгэлэн дэлгэцсэн байна. 1912 онд Магсаржав нөхдийн хамт ховд хотыг бүрэн чөлөөснгийг нь Богд хаан сайшааж түүнд Хатанбаатар цолыг олгожээ. Улмаар 1921 онд цагаантнуудыг устгаж Богдын тамхтай бичгийг Орос улс руу явж байсан Сүхбаатар жанжинд хүргүүлснийг нь ардын засгийн газраас өндрөөр үнэлж түүнд 1924 онд ардын хэмээх цол олгосон байдаг. Хатанбаатар Магсаржав маань өөрөө бол 11 оны үндэсний эрх чөлөөний хөдөлгөөнд оролцсон, 21 оны ардын хувьсгалын хөдөлгөөнд оролцсон гэдэг утгаараа хоёр түүхэн гавьяа байгуулсан мөн 30 гаруй байлдаанд бол өөрөө зэрэгээ удирдах орсон ийм гаруйгаа хүн байгаа. Түүний нэрэмжит үзэсгэлэнд доктор Мегмар Самбуугийн Магсаржав судлаар хийсэн судалгааны бүтээлүүд түүх эрдэм шинжилгээ лавлагааны ач холбогдол бүхий 81 ширхэг гэрэл зураг, уран зургийг дэлгэжээ. 12 шилбэ дотоод хэргийн яамны дэс түвшинлэл томилгосноос эхлээд 16 17 онд бас 100 хязгаар бас томилогдоод цэргийн сайд, цэргийн жанжин, хамгийн сүүл 21 онд баруун 2 аймгийн цэргийн жанжнаа томилогдсон гэх мэт одоо энэ баримтуудыг дэлгэж тавьсан байна. Ардын Хатанбаатар сандаг доржийн Магсаржавын тухай өгүүлэх энэ үзэсгэлэнгийн 70 гаруй хувь нь өмнө нь нийтэд ил гарч байгаагүй түүхэн турсгалт идэвхтэй зүйлс гэдгээр онцлог. Үүний зарим хэсэг нь Магсаржав баатрын үр хүүхэд Ачцээ нарт өвлөгдөж ирсэн эд хэрэглэл байна. Миний аавд өвлөгдөж ирсэн нэг хоёр зүйл байдаг. Тэр нь юу гэхээр ардын Хатанбаатар Магсаржав өвөө маань солгоо шагаа харавдаг байсан. Миний аав бас яг солгоо шагаа харавдаг байсан. Одоо энэ шагаа харавдгийг бол манай нутгийн одоо тэр үеийн ард түмэн мэддэг хүмүүс маш их байдаг. За мөн миний ааваас өвлөгдөж ирсэн энэ дээл байдаг. Үзэсгэлэнд дэлгэсэн үзмрүүдийг Монгол Цагийн музей архивын ерөнхий газар Батлан хамгаалахын төв архивын хадгаламжийн сан хөмөргүүдээс соржлон авсан байна. Үзэсгэлэн Монгол Цагийн музейд энэ сарын 30-ны хүртэл үргэлжилнэ. За үргэлжлүүлэн Цагийн Хүрд мэдээллийн хөтөлбөрт олон улсын мэдээллийг хүргэхээр орчуулагч редактор Ариун Чимэг ажиллаж байна. Оройн дөрөв Ариун Чимэг. Оройн дөрөв. За тэгэхээр Оросын холбооны улсын засгийн газрын тэргүүн Дмитрий Медведев бүгд найрамдахтад ардуусад албан ёсны ажил хийсэн байна. Айлчлалын гол зорилго мөн үр дүн юу вэ? За айлчлалын зорилгыг бол одоо Орос хятадын засгийн газар энэ айлчлалын хүрээнд хоёр орны харилцаа хэр хэмжээнд өргөжин хөгжиж тэлж байна уу гэдгийг нэг талаараа харууллаа гэж ажиглагчид харж байна. За тэгэхээр өчигдөр бол Оросын холбооны улсын засгийн газрын тэргүүн Дмитрий Медведев бүгд найрамдах хятад улсын төрийн зөвлөлийн ерөнхий сайд Лик Коцяны урилгаар бүгд найрамдах хятад улсад албан ёсны айлчлал хийж, за айлчлалын хүрээнд одоо хятадын төрийн зөвлөлийн ерөнхий сайд Оросын засгийн газрын тэргүүнийг одоо бүх ардын төлөөлөгчдийн их хурлын танхимд хүлээн авч хоёр тал яриа хэлцээ хийсэн. За энэ яриа хэлцээний хүрээнд бас хэд хэдэн баримт бичигт гарын үсэг зурлаа. За Оросын засгийн газрын тэргүүн энэ 7 хоногийн ихээр Шанхайн импортын үзэсгэлэнд оролцож, за энэ үеэр хятадын дарга Ши Жинпинд бараалхан уулзалт хэлэлцээ хийсэн. За хоёр орны засгийн газар хоорондын комиссийн 23 дугаар хуралдааныг Лик Коцян, Медведев нар хамтран даргалж хоёр талын харилцаа, хамтын ажиллагааг өргөжүүлэхээр хэлэлцсэн тохирлоо. Ингээд хоёр талын засгийн газрын байр суурийг одоо сонсъё. Хятад Орос хоёр бол бие биенийхээ хувьд хамгийн том хөршүүд учраас аль альнийхээ хөгжилд том боломжуудыг олгодог юм. Хятад улс Оростой улс төрийн харилцаагаа үргэлжлүүлэн гүнзгийрүүлж, стратегийн итгэлцлийг бэхжүүлэн, бүх талын хамтын ажиллагааг дэлхийн зэрэгцээ, дэлхийн их тайван аюулгүй тогтвортой байдал, хөгжил дэвшлийг сахин хамгаалахад хувь нэмрээ хамтдан оруулах сонирхолтой байна. Орос Хятад хоёр иж бүрэн стратегийн түншлэлээ гүнзгийрүүлж байна. Бид бүх төвшөнд Хятад улстай хамтын ажиллагааг тэлж, бодит хамтын ажиллагааг гүнзгийрүүлэх сонирхолтой байгаа юм а. Манай хоёр орон дэлхийн худалдааны байгууллагын хүрээнд чөлөөт худалдааг хамгаалах, олон талт хамтын ажиллагааг хамгаалахад хамтран чармаалт гаргах болно. За Орос хятадын эдийн засаг худалдааны хамтын ажиллагааны үйл явц хурдтай урагшилж, худалдааны эргэлт нь энэ онд 100 тэрбум Америк долларт хүрч байгааг талууд тэмдэглэж байна.
Ойрын ирээдүйд Москва, Бээжин хоёр хөдөө аж ахуй, худалдаа, технологийн инновац, газрын тус, байгалийн хий зэрэг олон салбарт худалдаа, хөрөнгө оруулалтыг өргөжүүлэн, хоёр талын эдийн засгийн харилцааг улам бүр өргөжүүлэх зорилтыг тавьж байна. За Хятадын тал Евразийн эдийн засгийн холбооны гишүүн улс орнууд болоод бусад улс орнууд бүс ба зам санаачилгад нэгдэн ажиллаж байгааг таатаагаар хүлээн авч чөлөөт худалдаа, олон талт хамтын ажиллагааг өргөжүүлэх нь чухал гэдгийг онцлон тэмдэглэж байна. Дмитрий Медведевийн альчилын хүрээнд Орос Хятадын засгийн газар худалдаа, хөрөнгө оруулалт гээд олон салбарт хамтын ажиллагааг тэлэх баримт бичгүүд хамтарсан мэдэгдэлд гарын үсэг зурсан байна. За Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путин бүгд найрамд гарчилсан Солонгос ард улсын удирдагч Ким Жонг Un нарын дээд хэмжээний уулзалт ирэх 2019 онд болох төлөвтэй байгааг Оросын ерөнхийлөгчийн туслах өчигдөр хэвлэлд мэдээлэл өгөхдөө онцоллоо. За Оросын ерөнхийлөгч Умард Солонгосын удирдагчийг улс орондоо айлчлахыг урьж түүнийг энэ оны сүүлээр Оросын холбооны улсад айлчлах болов гэсэн хүлээлттэй байгаагаа өмнө нь мэдэгдсэн. За Оросын холбооны улс хоёр удирдагчийн хооронд анхны дээд хэмжээний уулзалтыг зохион байгуулах асуудлыг хэлэлцгээр энэ онд өндөр дээд албан тушаалтнуудаа ялангуяа гадаад харилцааны сайд Сергей Лавров холбооны зөвлөлийн дарга нараа илгээсэн. За Орос, Умард, Солонгос хоёр бол уламжлалт түншүүд улс төрийн ойр хүчтэй харилцаатай энэ үднээсээ Оросын холбооны улс Солонгосын хойгийг цөмийн зэвсэггүй болгох яриа хэлэлцээнд гол тоглогчийн нэг мөн Хятадтай адил одоо Оросын холбооноос ч Солонгосын хойгт өөрийн ашиг сонирхолтой учраас Солонгосын хойгийн асуудлыг шийдвэрлэхэд нөлөөтэй. Иймдээ ч одоо Америк Умардын хэлэлцээг ойроос ажиглаж дипломат яриа хэлэлцээнээс хосрохгүй байх байр суурь баримтлаж байгаа гэдгийг шинжээчид тэмдэглэдэг юм а. За өнгөрсөн 10 дугаар сард Орос, Умард, Солонгос, Хятад 3 нэгдсэн үндэсний байгууллагыг Пиняны эсрэг хоригоо цуцлахыг уриалж хамтарсан мэдээллийг бас гаргасан. Энэ бол Солонгосын хойгийн байдлыг шийдэхэд хин гол тоглогч вэ гэдгийг илэрхийлсэн нэг дүр зураг гэдгийг ч бас ажиглагчид энэ үеэр онцолж байна. За Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путин Японы ерөнхий сайд Абе Шинзотой эх 7 хоногт Сингапурт уулзалт хийхээр төлөвлөж байгаа гэдгээ Кремлээс өчигдөр мэдээллээ. За Оросын холбооны улсын ерөнхийлөгч энэ сарын 13-наас 15-ны өдрүүдэд хэд хэдэн дээд хэмжээний уулзалт тэр дундаа Зүүн Азийн дээд хэмжээний уулзалтанд оролцохоор Сингапурт айлчлана. За Путин Абе нарын хэлэлцэх гол сэдвийн хувьд бол эдийн засгийн хамтын ажиллагаанаас гадна дэлхийн 2 дугаар дайнаас хойш байгуулаагүй байгаа энхийн гэрээнд гарын үсэг зурах асуудал багтах болов уу гэж ажиглагчид харж байна. За учир нь өнгөрсөн 9 дугаар сард Оросын холбооны улсын ерөнхийлөгч энэ оны эцэс гэхэд ямар нэгэн нөхцөлгүйгээр инх тайвны гэрээ байгуулъя гэдэг саналыг Японы ерөнхий сайдад санал болгосон. Гэхдээ Японы тал Оросын эзэмшилт байдаг Курилийн 4 арлын маргааныг шийдвэрлсэний дараа л инхийн гэрээ байгуулах нь зүйтэй гэж үзэж байгаа учраас Москвагийн саналыг хүлээж авахгүй гэдгээ Оросын тал тухайн үед нь мэдгдсэн. За Орос Японы хооронд тохиролцоод байгаа Курилийн арлуудад эдийн засгийн төслүүдийг хамтран хэрэгжүүлэх асуудлыг хоёр удирдагч Сингапур хэлэлцэх төлөвтэй байна. За Абегийн хувьд бол уг хамтарсан хөтөлбөр газар нутгийн маргааныг шийдвэрлэхэд түлхэц өгнө гэж найдаж байгаамаа. За Оросын холбооны улсын ерөнхийлөгч Сингапурт дээд хэмжээний уулзалтанд оролцох үеэрээ Малайзийн ерөнхий сайд Махатир Мухамед, Индонезийн ерөнхийлөгч Жоко Видодо, Өмнөд Солонгосын ерөнхийлөгч Мун Жэйн нартай тус уулзалт хэлэлцээ хийхээр төлөвлөж байна. За Америкийн нэгдсэн улс болоод Оросын холбооны улсын төрийн тэргүүнээр бас Парист уулзалт хийж магадгүй гэдгийг мэдээлэл байгаа. За энэ мэдээлэл дээр бол олон улсын хэвлэлүүд маш их анхаарч байна. За Орос Америкийн төрийн тэргүүнээр Парист уулзах үгүй юу гэдэгтэй холбоотой товч мэдээллийг одоо үзэгч та бүхэндээ үзүүлье. За тэгэхээр Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп бүгд найрамд гарсан Солонгос ард улсын ерөнхийлөгчтэй хийх уулзалтаа хойшлуулсан байна. Энийн учир шалтгаан юунд байв? За энэ уулзалт бол Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Майк Помпео Умард Солонгосын засгийн газрын одоо гишүүнийг Нью-Йорк хотноо хүлээн авч уулзах юм товтой уулзалт байсан. За гэхдээ энэ уулзалтыг бол хойшлууллаа. За Америкийн ерөнхийлөгч Дональд Трамп
төрийн нарийн бичгийн дарга Майк Помпеогийн бүгд найрамд гарчилсан солонгос ард улсын төлөөлөгчтэй хийх уулзалтыг хойшлуулсан шалтгааныг бол арай өөрөөр тайлбарлаж байна. Үндсэндээ бол энэ уулзалтыг одоо дахин товлохын тулд бол энэ удаадаа хойшлууллаа. За умар солонгостой уулзалтыг хойшлуулсан шалтгааны хувьд бол удахгүй энэ уулзалтыг шинээр одоо тов зарлана гэдэг ийм байр суурийг Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч илэрхийллээ. За төрийн нарийн бичгийн дарга Майк Помпео өнөөдөр умард солонгосын албан ёсны төлөөлөгч Ким Ён Чоттой одоо уулзгаар товлоод байсан. Тэдний өмнөх одоо уулзалт бас шалтгаангүйгээр хойшлогдож байсан удаатай. За энэ хоёр төлөөлөгчийн хувьд солонгосын хойгийг цөмийн зэвсгээс ангижруулах асуудлаас гадна хоёр удирдагчийн хоёр дахь удаагийн дээд уулзалтын бэлтгэлийг хангах зорилготой гэж олон улс таамаглаж харж байна. За ингээд Америк нэгдсэн улсын байр суурийг сонсъё. Ирэх оны ихээр умар солонгосын удирдагчдтай уулзахаар төлөвлөж байна. Пхеньянтай хийж байгаа цөмийн зэвсгээс ангижрах яриа хэлэлцээрийг яаруу санд руу хийх шаардлага байхгүй юм. Миний хувьд хориг арга хэмжээг цуцалж болно. Гэхдээ умар солонгос адилхан зөвшөлтсөлд хүрэх ёстой. За Трамп ерөнхийлөгч өнгөрсөн 6 дугаар сард Сингапурт умард солонгосын удирдагчтай анх удаа дээд хэмжээний уулзалт хийж хоёр тал солонгосын хойгийг цөмийн зэвсэггүй болгохоор тохиролцоонд хүрсэн. Гэвч Сингапурын уулзалтаас хойш тэдний зорилт ахиц муутай байгаа. За умард солонгосын хувьд цөмийн зэвсгийн туршилтаа жилийн хугацаанд зогсоосон боловч Америк нэгдсэн улсыг хориг арга хэмжээгээ цуцал гэдэг шаардлагыг тавьсаар байна. За саяхан л гэхэд умард солонгос Америк нэгдсэн улс хориг арга хэмжээгээ сулруулахгүй бол цөмийн зэвсэг хөгжүүлэлтэд эргэн сэргэнэ гэдгээ анхааруулад байна. За Америк нэгдсэн улсын Тегераны эсрэг эдийн засгийн хориг арга хэмжээ хэрэгжиж байгаа боловч өмнөд солонгос болоод Иран улсын засгийн газар харилцаагаа өргөжүүлэх зорилттой бас дахин нотлож хоёр талын худалдаа хийхдээ өөрсдийн үндэсний мөнгөнд тэмдэгтэр хийхээр тохиролцоонд хүрлээ. Тухайлах юм бол өмнөд солонгос Ираны компани аж ахуйн нэгжүүд өмнөд солонгосын үндэсний мөнгөнд тэмдэгт воныг ашиглаж худалдааны төлбөрөө хийх санхүүгийн гүйлгээний банкны данс нээхээр болж байна. Ингэснээрээ хоёр орны компаниуд олон салбарт худалдаа, эдийн засгийн харилцаагаа өргөжүүлэх боломжийг бас олгож байна. За Иран өмнөд солонгосын хоёр талын худалдааны эргэлт өнгөрсөн онд ойролцоогоор нэг 12 тэрбум Америк долларын дүнтэй гарч байсан байна. За Тегеранд суугаа өмнөд солонгосын элчин сайд Америк нэгдсэн улсын хоригийн дарамтаас болж Европын олон компани Ираны зах зээлийг орхиж байгаа ч гэсэн өмнөд солонгосын компаниуд Ираны зах зээл чухлыг бас ойлгож уг зах зээлд үлдэх сонголтыг хийж байгаа тухай мэдэгдэж байна. За Америкийн хориг арга хэмжээний хариуд Иран болоод түүний худалдааны түнш улс орнууд хоёр талын худалдаанд Америк долларын эзлэх хувийг бууруулахаар яриа хэлэлцээ өрнүүлж байна. Тухайлбал Оросын холбооны улс, Турк, Энэтхэг, Ирак, Катар, Хятад болоод бусад улс орнууд Вашингтоны шалтыг тойрон гарахын тулд Иран улстай явуулдаг худалдаа эдийн засгийн харилцаагаа үндэсний мөнгөнд тэмдэгтэрээ хийх алхмуудыг идэвхтэй хэрэгжүүлсээр байна. За Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп хууль зүйн сайд Джефф Сэшнийг үүрэгт ажилласан чөлөөлж байна. За тэрээр завсрын сонгуулийн дараах өдөр хууль зүйн сайдаа ажилласан чөлөөснөө Твиттер хуудасаараа дамжуулж мэдэгдлээ. За Оросын холбооны улс Америк нэгдсэн улсын 2016 оны ерөнхийлөгчийн сонгуульд хөндлөнгөөс нөлөөлсөн гэх асуудал сөхөгдснөөс хойш ерөнхийлөгч Трамп болоод хууль зүйн сайд Джефф нарын харилцаа муутсан ийм дүр зураг бол харагдаж байсан. За өөрөөр хэлэх юм бол Джефф Сэшн өнгөрсөн онд Оросыг мөрдөн шалгахаас татгалцснаас болж 1 жил гаруй хугацаанд өөрт нь ирсэн дарамт шахалтаас болоод албан тушаалаасаа бууж байна. Трампын хувьд бол хууль зүйн сайдыг уг шийдвэр одоо Оросыг мөрдөн шалгах ажиллагааг авсан тусгай прокурор Роберт Мюллерийг томилох үүдийг нээсэн гэж ингэж буруутгаж үзэж байгаа. За Роберт Мюллерийн хувьд бол одоо Трамп Джеффиг албан тушаалаас нь буулгаж байгаа нь бол энэ шийдвэрүүд буруу гэж ингэж зэмлэн буруушааж энэ нь одоо хуулийг завхруулах мөрдөн шалгалтын явцад ч гэсэн нөлөөлнө гэсэн ийм одоо оролдлого болох вэ гэдэг үүднээс бас нөхцөл байдлыг харж байна. За Джефф Сэшний хувьд өчигдөр албан тушаалаасаа огцрох хүсэлтэй Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампад илгээсэн. За ерөнхийлөгчийн хүсэлтийн дагуу огцрох хүсэлтэй гаргаж байгаагаа одоо өргөдөлтөд битсэн гэдгийг хэвлэлд мэдэгдсэн байна. За харин нөгөө талд бол ерөнхийлөгч Трамп хууль зүйн сайдын үүрэг гүйцэтгэгчээр Джефф Сэшний ажлын албаны дарга Мэтью Вейт Кэриг томилж байгаагаа бас мэдэгдэж байна. За ардчилсан намынхны хувьд бол одоо Трампын одоо хууль зүйн сайдыг огцруулсан энэ шийдвэр бол ерөнхийлөгчийн бүрийн эрхийг хэтрүүлсэн юм алхам боллоо зогсохгүй. Хуулийн засаглалд бас маш том аюул учрууллаа гэдэг үүднээс нэлээд шүүмжлэлтэй байр суурийг илэрхийлж байна. Өнөөдөр олон улсын хүрээнд анхаарал татж байгаа гол үйл явдлын мэдээллүүдээс танилцууллаа. Олон улсын мэдээлэл хүргэсэн Ариун Чимэгт баярлалаа. За үргэлжлүүлэн бид спортын мэдээллийг та бүхэнд өргөхөд бэлэн болсон байна. За өнөөдөр спортын мэдээллийг өгөхөөр манай спортын сэтгүүлч Ерөөлт студид ажиллаж байгаа юм аа. За оройн төргийн Ерөөлт
За өрөө өндөр. За тэгэхээр өрчин болон спорт сонирхогч тэр дундаа хөл бөмбөг сонирхчдын хувьд бас нойргүй онсон шин байлаа. Учир нь бол бас аврагуудын лигийн хэсгийн ээлжид тоглолтууд явагдсан байгаа. Өрчмөний тоглолтуудаас хамгийн сонирхолтой тоглолт нь юу вэ? За аврагуудын лигийн одоо хэсгийн 4-т тоглолтууд мягмар 5 гаруйн шин болж өнгөрлөө. Өнгөрсөн шин одоо сүүлийн 4 хэсгийн 4-т тоглолтууд болсон. Онцлог тоглолт нь тэмцээний Ээч хэсэг тогтсон Английн Манчестер Юнайтед, Италийн Ювентусгийн тоглолт байлаа. За Английн Манчестер Юнайтед клубын хувьд Италийн Турин хотод зочилж талбай эзэн Италийн авраг Ювентус багтаа тоглолоо. Энэ тоглолтод 33 настай Португал тоглогч Криштиано Роналдо Ювентусын төлөө Европын давцантаг эхний гол оруулсан. Гэхдээ баг нь 2-1 харьцаатай хожигдсон юм а. Тоглолтын дараа Юнайтедийн дасгалжуулагч Жозе Морино эсэргүүгийн хөгжөөнд дэмжигчид тоглогчдын дургуутслыг төрүүлсэн үйлдэл гаргажээ. Жозе Морино тоглолтын дараа Ювентусын хөгжөөнд дэмжигчид рүү хандан энэ үйлдэлийг гаргажээ. Тоглолтын эхний гоолыг 65-д минутанд Роналдо оруулсан бол Юнайтедаас Хуан Мата Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансарын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Монголын Мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нарийнхаа газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Анхангаа аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын Мэдээд сурвалжлагч Саран Чимэг. Монголын Мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн ард иргэдийн аж амьдрал цагийн мэдээллийг 200 га талбайг нь хашаажуулж 22 хуудгийг гаргахнэ. Онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэн өргөнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа савг баасан гаргуудын 19 цаг 40 минутаас хүлээн авч үзээрэй. Монголын Мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрүүлж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр эх оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн 1 цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын Мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тоймч алдан гэрэл, цэнд, сэтгүүлч үр цайх, олон улсын тоймч цогтоо, төвшин жаргал, редактор Ариун Чимэг нар үзэгч танд хүргэж байна. Нийгэмд өрнөж байгаа хамгийн их анхаарал татсан ард иргэдийн эрх ашигтай холбоотой сэдвийг халуун сэдэв нэвтрүүлгээр онцолдог. Олон талын их сурвалж үйл явдлын газар дээр нь очиж иргэдийг бид сонсно. Иргэн таны эрх зөрчигдөж байвал бид нь танд. Авилга, ашиг сонирхол, чимээг өргсөн хууль бус шийдвэр, хүүхдийн эрх гээд олон сэдвийн хүрээнд ард иргэдийн өмнөөс бид асуух болно. Халуун сэдвийн сурвалжлагыг 7 хоног бүр их сурвалжуудтайгаа уулзсан нэвтрүүлгээ бэлтгэж байна. Бидний хамгийн гол их сурвалж нь иргэн та. Баасан гарагийн халуун сэдв нэвтрүүлэг танд хүрэх боллоо. Олон улсад томоохон бүтээн байгуулалт чиглэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн санхүүжилтийг хөрөнгөний зах зээлээс босгодог жишг байлаа. Монголын хөрөнгөний зах зээлч бас сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа. Хөрөнгөний зах зээлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг шин тутам эдийн засгийн таамаар та бүхэнд хүргэх болно. Гадаадын банкны салбарт одоогийн байдлаар 10 гаруй арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. Энэ салбар санхүүгийн зах зээлийн нийт активын 95%-ийг дангаар эзэлж байгаа юм а. Банкны салбартай холбоотой сүүлийн үеийн мэдээллийг эдийн засгийн тоймоор Монгол улсын эдийн засгийг 2018 онд 5%-аар 2019 онд 6.3%-аар өснө гэсэн тооцооллыг олон улсын валютын сангаас гаргаад байна. Бид эдийн засгийнхаа өсөлтийг тогтвортой байлгахын тулд юун дээр анхаарч хэрхэн ажиллаж байна вэ? Эдийн засгийн тойм олон улсын шинжээчид эдийн засагчдын байр суурьтайгаар хүргэх болно.
Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11 уралдааны мэдээллээс хүргэе. Эзэн Чингис хааны мэндэлсэн өдөр Чингис шатрын клубээс өсвөрийн шатарчдын тэмцээнийг зохион байгууллаа. Эзэн Чингис хааны мэндэлсэн өдрийн шатрын тэмцээнд хот улс олон улсын түвшинд тоглодог чансаа өндөртөө шатарчд оролцсонгүй, харин оюун их спорт шатрын спортоор анхлан хичээлж байгаа бяцхан шатарчид оюун ухаанаа сорилоо. Шатрын спортын мөн чанар, шатар хэрхэн тоглох, энэ агуу спортоор хичээллэхийн тулд эхлээд зөв сууд сурах, анхаарлаа төвлөрүүлэх, дараа нь өрсөлдөх шатарчин болон өөрийгөө хүндлэх ёсгээд олон зүйлийг багш тасгалжуулагчид зааж сургажууллаа. Мөн хурдан сэтгэж зөв бодож нүүд бүрт анхаарлаа төвлөрүүлэх хэрэгтэйг зааж сургаж байсан энэ удаагийн тэмцээн 4-5 насны хүүхдүүдийн хувьд анхных нь томоохон тэмцээн болсон юм а. Манай шатрын клуб байгуулагдаад 10 сар болж байна. Тэгээ энэ тэмцээнд бол 35 хүүхэд оролцож байгаа. Энэ 35 хүүхдүүд дотроос бол шатар анхлан сурж байгаа. Тэгээ 3 ангиллаар явж байгаа хүүхдүүд байгаамаа. Хаул дүүргийн River Garden хотхонд байрлах Чингис шатрын клуб энэ жил олон тэмцээн уралдааныг зохион байгуулсан. Тэд эх орны нийслэл Улаанбаатар хотноо Монголын шатрын түүхэнд анх удаага Аз зэрэглэлийн тэмцээнийг зохион байгуулсан. За энэ тэмцээнд дэлхийн шатрын 2550-с дээш чансаатай шилдэг шатарчид, Америкийн нэгдсэн улсын энтхэг, Оросын холбооны улс Азербайджан, Монголын шилдэг шатарчид оюун ухаанаа сорь өрсөлдсөн юм а. Мөн сар бүр Чингис Open тэмцээнийг Монголын шатарчдын дунд зохион байгуулж байлаа. Монгол улсын боловсролын их сургуулийн биеийн тамирын сургуулийн нэрмжит оюутан залуучуудын авраг шалгаруулах жудо бөх жижүүсөгийн нээлттэй тэмцээн өнөөдөр спортын төв ордонд боллоо. Тэмцээний дэвжэн 200 гаруй бүх зодоглоо. Тэмцээнийг Монгол улсын боловсролын их сургуулийн биеийн тамирын сургуулиас санаачилж Монголын жудо бөхийн холбоо, Монголын оюутны спортын холбоо, Монголын жижицүүгийн холбоотой хамтран 3 дахь жилдээ уламжлал болгон зохион байгууллаа. Тэмцээний нээлтийн ясталт Монголын оюутны спортын холбооны ерөнхий нэрийн бичгийн дарга Монгол улсын гавьяа тасгалжуулагч Жаргал сайхан, Азийн олимпийн зөвлөлийн гадаад харилцааны хэлтсийн дарга, олон улсын жижицүүгийн холбооны удирдах зөвлөлийн гишүүн, Арабын нэгдсэн Эмират улсын иргэн Жапар Аль Бутарер, Монголын жудо бөхийн үндэсний шгшөөгийн тасгалжуулагч Монгол улсын гавьяа тамирчин Эрдэнэтод, Монгол улсын хөтөлбөрийн баатар гавьяа тамирчин Цагаанбаатар, Монгол улсын боловсролын их сургуулийн биеийн тамирын сургуулийн төгсөгч Монгол улсын хөтөлбөрийн баатар гавьяа тамирчин Сумья нарын тэргүүтээ хүндэт зочид болон Монгол улсын боловсролын их сургуулийн биеийн тамирын сургуулийн багш сургууль хүмүүжүүлэгчд оролцож, тус сургуулийн захирал доктор Инх сайхан тэмцээний албан ёсоор нээж өгүүллээ. Энэ тэмцээний хувьд оюутан тамирчид жудо, жижицүүгээд бүхэн 2 төрлөөр өрсөлддөг онцлогтой. 2018 оны нээлттэй тэмцээнд 21 ихтэй сургууль коллеж байгууллага клубын 237 тамирчин, жудо бүхийн 17 жин, жижицүүгийн эрэгтэйчүүдийн 2 бүсний ангилалд 6 жинд, эмэгтэйчүүдийн 1 бүсний ангилалд 2 жинд хөтсөрлөө. Энэхүү тэмцээнд маань тамирчид оролцох нэлээд дуртай болсон залуу тамирч. Ялангуяа энэ оюутан залуучууд яг залуучдын ангилын тэмцээн бол ингээд зохионо гэдэг нь эдний хувьд одоо барилдааны ур чадвар мөн энэ тэмцээний туршлагаа хоригдлуулах нэлээд чухал юм тэмцээн болж энэхүү тэмцээн маань бас нэлээд олон улс руу өргөжихийн мөрчийг хандлагатай Монгол улсын боловсролын их сургууль, биеийн тамирын сургууль ийм бодлогоор ажиллаж байгаа. Өнөөдрийн нээлттэй тэмцээний жудо бүхийн төрөлд багийн хэлбэр дүнгээр үндэсний биеийн тамирын дэд сургуулийн баг төрүүлж, Монгол улсын боловсролын их сургуулийн баг дэд байр, худалдаа үйлдвэрлэлийн их сургуулийн баг 3 дугаар байр эзэллээ. За эрхэм үзэгч та бүхэндээ бид манай их оронд болоод хөлийн чандад өрнсөн спортын онцлог үйл явдал тэмцээн уралдааны мэдээллээс хүргэлээ. За өрөөлтөө баярлалаа. Өргөжлөлтөнд та бүхэн нийт нутгаар цаг гарагийн мэдээлэлд анхаарлаа хандуулно.
Цагаараа мэдээ хүргэснээр та бүхэнд цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн бүрэн гарагийн дугаарыг хүргэлээ. Үзэгч та бүгдийн маргаашийн ажил үйлсэд амжилт хүсье. Баяр таа үзэгч та.